Юу яасан юу гэнэ? Юу гээд байна түмнэ? Юу гээд байгаа нүдэг? Ганцхан нэг сонсогч. Гэнэ? Адам нашаа сүүгнэ. Тэр чинь одоо хэн блэ? Дахиад бол дежавю чинь нүрхэн шүү, би мөн те. Тэгэхээр одоо түмлээ. Дахиад битгий дуулаарай. Дахиад битгий буугаарай. Тэн надад туулаарай. Энэ бацаануудыг би гурав. Өндөр уулан их зурав. Уралдуулан өршүүлэхэд баба бацаа нэг зурав. Одоо шатаа нэг зурна. Бөөнөр чинь би та нарыг буцааж гацэл болсон хип хоп гэдэг жанрыг тэр болон би гурав. Ялгарч үлдсэн 103 шиг тэд юм уу гэнэ зүйлс чинь дундаар би тав. Тэдний хандыг нам дарав. Болгов тэдний зан дарав. Жинхэнэ нүхэр жишээ болсон дагаж өгдөг зам зурав. Сонирхогчид алга болтол тэмцэн гэж би анхаарав. Бидсээр барьцаа тулгаа хийгээ та нар жоохон мангарав. Гүн. Хай DJ Заяа. Хай. Хай Заяа. Хай. Rock it bang. Yeah. Rock it bang. За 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 за. Rock it bang. Цунами шиг flow Улаанбаатар хотыг живүүл. Унаа машинууд хүртэл толоо газар шилүүлэн. Ер зогсоох юмгүй би бол таны гайхамшиг. Чамд одоо үзүүлэх жинхэнэ тайзын гайхамшиг. Би хошин шог. Тэ би бол шинэ үе. Алтан үсгээр тэмдэглэгдэн шиг хип хопын энэ үе. Үзүүний дасгал энэ бол биеийн тамирын хичээл. Хип хоп хөгжим сонсдог бол энэ дуу та нарын тэжээл. Хотын турууны хаан үзүүрээрээ би зураг шиг гацаан. Бэлэн үгээрээ би дайсуудын зураг шиг гацаан. Зарим зураг шиг бацаанууд бараг хотын зайнаас ба. Жинхэнэ нү царайгаа чи талынаас хат. Миний дайснууд жинхэнэ нотоор амьдардаг. Тэд бол хөлөгчдийн сонголт байгаа. Бисэн шиг хийх нэг бол болох үгэр доошоо явна. Тэд бол жорлон гэмээр бус. Намайг мохоо гэсэн тэмэг үгэр солонхийг нь бус. Хамаа намаагүй баяраа хийцээ чамаа хинаагүй. Санаа манаа сэтгүүс намайг унтаа чадаагүй. Хэлсэн үгийг өөрийнхөөрөө хувилан гэж санаагүй..